За үзэсгэлэнгийн гадаа ирсэн. За тэгээд дотоод дотор нь ерөнхийдөө одоо ингээд ажиллаж байгаа хүмүүс бол өмнө нь ингээд бүртгүүлсэн байдаг учраас ямар ч очор байхгүй. Шууд нэвтэр ороод ирж байгаа. Зүгээр таксидаа зүгээр шууд ажил руугаа орж байгаа орж байгаа. Айгуу гоё. Тэгээд ерөнхийдөө бол одоо энэ Canton Fair дээр 5 дахь удаага ирж байна. Гоё байна оо. Тэгээд ямар ч манай үйлдвэр байсан бол ингээд хавартаа намартаа бол заавал бол намайг бол ирэхийг шаарддаг. Тэгээд ирээд бас одоо оролцож байгаа үйлдвэрээ дэмжиж тэ 1 2 хоног ингээд үйлдвэрийнхаа ерөнхийдөө одоо за ерөнхийдөө нүүр царай тэгээд модель за мөн танилцуулагчаар бол ойролцоо нэг удаан бол биш ээ бас өдөржингөө бас зогсоогоод авах. Тэгтээ хоолтой. Тэг хамгийн гоё юм нь манай буудлыг за буцах зардлыг маань юм уу эрэх зардлыг маань аль нэгийг даадаг. Тэгээ энэ удаад би яг та нарт харуулж ирсэн шиг нэг талын бизнес классын нислэгээ нэг талынхаа бол хурдны гарт иргээ бол даалгасан. Тэгээ энэ удаад хоёуланг бизнес классаар өгж байгаад маш баярлж байгаа. Тэгээд маш гоё 5 хотод зочд буудалд бол өнгө байрлуулж байгаад бас талархаж байгаа. Тэгээд ийм л байна да. Тэгээ их гоё байна. Гэхдээ би өнөөдөр бол айгүй гоё тайван байдлаар зүгээр одоо яг аялагчийн журмаар бол жоох энэ хавар яв сонирхмоор байна. Тэгээ маргааш л угаасаа өдөржингөө зогсон ажилтай. Тэгээ нөгөө нэг палажаа өмсөд өсгөдөг гутлаа өмсөд өдөржингөө ингээд мануухай шиг зогсно. Тэгтээ гоё байдаг. Ягаад тэгэхээр эх орноо төлөөлөөд бас чи маш олон орны хүмүүс явж байгаа үед бол ингээд нүүр царай хийгээд танилцуулга өгөөд зогсож байгаадаа бас маш баяртай байдгаа. Тэгээд айл болох энэ дундаа бас одоо эх орноо бас давхар сурталчлахыг хичээдэг, айл болох маш таатай гоё байдлаар бол ингэж ойлгуулахыг зөв талаас нь манай эх орны бахархлуудыг бас хэлж өгөхийг маш их хичээдэг байгаа. Тэгээд бас амжилт хүсээрэй. Тэгээд за одоо бүгдээр хамтаа маш гоё гоё юмнууд байна. Өнөөдөр бүгдээр хамтдаа бас яг адилхан хамтаа аялаад явцгаана. Аяллаа журмаар явнаа гэсэн. За урагшаа. За Canton Fair 2023 үзэсгэлэн дээр явж байна. Энд чинь хумсны хутганы үйлдвэр, өмнөртэй усны үйлдвэр, багсны үйлдвэр. За ерөнхийдөө бол гоо сайхны хэрэгтэй гэсэн төрөл бүрийн үйлдвэр байна да. Зүгээр гоо наа чи гоо сайхны хоббитэй хүнд бол нүд унаж өстө шүүс гоёж гэдэг нь болж байна. Амар гоё гоё юмнууд байна. Энэ араа хүлэмж энэ чир цэцгээ юмэд аваад өгчөр ямар хөөрхөн юм бэ? Тийм борооны янз бүрийн цувнууд байт юм байна да ерөнхийдөө. Тэр ямар гоё юм бэ? Энэ хараа хүүхдийн гоё гоё палаажууд, даашинзууд. Хүү ямар гоё палааж вэ? Оо. Аа. Энэ ямар хөөрхөн хөөрхөн палаажнууд байна. Ямар гоё юм бэ? Тэр За энэ хардаа энэ янз бүрийн гоё гоё материалтай ийм палаажууд. Because Оо. За манайхаа энэ нь болохоор WeChat-ны за зургийн төвчний явуулсан юм байна. Хөөрхөн охины зурагтай. За ийм байна. За энэ дээр бас джинс болоод мөрөвчтэй өмд байх шиг байна. Юбг байна. Шорт байна. За энэ өстой хэрэгтэй юм байх шиг байна. Ажлын хувцас хэрэглэл болоод хамгаалтын хувцас хэрэглэл зардаг юм газар байх шиг байна. За ах хүү унтаж байна. Sorry одоо унтж байгаа хүнийг сэрэх юм чинь хаашаа ядарсан байлгүй дээ. Энэ ч олон цаг зогсоод байгаа шүү дээ. За манай залуучуудын дуртай хөл бөмбөгийн хувцснууд байна. За энэгээр спортын хувцсууд байна. Энэгээр усны хувцас байна. Янз бүрийн футболкнууд байна. За энэгээр жиг хамгаалтын хувцас байх шиг байна. За энэ бол нэлээд хэрэгтэй байх. 你好，我可以你的微信拍照吗？可以。За энэ хамгаалтын хэрэгслийн微信-ийг та нарт харуулъя. За энийг дараад авах юм бол бүрдэнэ. 谢谢. А за энэ WeChat-ны юм байна шүү манайхаа. 谢谢. А 这个我拍照了. За энэгээр ёстой янзын гоё гоё күртгнүүд байна. Үу дүн өвлөөр бол яг хэрэгтэй амар гоё гоё зузаан күртгүүд байна. За. Оо. За энэгээр бол нэлээд сайхан зузаан материалтай урт урт күртгүүд харагдаж байна. Аа. 啊，你要微信吗？微信，微信。你是哪里的？内蒙古，内蒙外蒙古啊，那微信啊，拍照。拍照。 QR. А тий. За энэ болохоор Күртэгний WeChat шүү манайхаа. За аваарай. А 谢谢. За, энд бас арай өөр төрлийн курткүүд бас зарагдаж байгаа шиг байна. Ийшээ орж үзцгээе. Энэ болохоор арай нөгөө зөөлөн өслөг эдлэлийн курткүүд бас харагдаж байна. За, энэгээр нэхий чим шиг нөгөө нэг ийм хиймэл үстэй хөнгөн нэхийнүүд байгаад байдаг шүү дээ. Тэд нар бас харагдаж байна. Ер нь бол тэгээд маш хямд байдаг. Энэ ямар гоё куртк вэ? За, энэ чинь ингээд курткийнхаа материалыг бүр ингээд sample аар гаргаад тавьчихсан байдаг юм. 你好，我可以你的微信拍照吗？За, энэ болохоор эмэгтэйчүүд маань куртк сонирхож байгаа бол энэхүү微信ээр холбогдоод WeChat-аар авч болно. 谢谢你. За, энэ арьсан цүнх болоод чемоданы хэсэг явж байна. За, чемодан бол төрөл бүрээрээ байна. Энэ миний чемоданы жижигхэн хувилбар нь явж байна. Энэ WeChat нь юм байна шүү манайхаа. Нөгөө нэг Америк айлуудын гадаа янз бүрийн нэг юм номууд байгаад байдаг, амар хөөрхөн хөөрхөн юм юмнууд байна. Нөгөө жижиг жижигхэн жижигхэн игдүүтэй бачка нарыг үйлдвэрлэдэг юм байна. Энэ ямар гоё гоё юм. Баха хөөрхөн зүлэгжүүлэлтийн баримлууд байна. Нөгөө нэг тийм жижигхэн хүрхрээ мөрхрөөнүүдийг бол бүр бүр нэг юм байна. Гоё юм. 啊，我可以你的微信吗？微信拍照，拍照。我的朋友想啊買衣服。За, манайхаа саяны Бэли Мелиний WeChat нь энэ байгаа шүү. 謝謝. За, ийшээ явлаа. За, ийшээ юу болоо явчихваа. За, малгайнууд явуулж байна. Энэгээр юу малгай оруулалтууд их байна да. За, энэгээр нөгөө нэг зарим нэг хүмүүс асуугаад байсан. Цүнхнүүд ах шиг байна. Өө, олон янзын цүнхнүүд байна л да. 你好，我可以拍照吗？可以，可以。Okay. Example, how much is it for 200 for one piece? No, this one. This one. A little, yes. Yeah, this is the price. American dollar price for one piece. One piece, yes. For 200 Yeah, one color. for one this model. Okay. Yeah. This have another color? Yes, we have Is it different, have on- we have different colors, but I should show you the color cards. Okay. You're Korean people? What? Are you from Korea? 不是。 Why? No, But no. Your Chinese is very good. I'm not Chinese. I'm. Do you know? Do you know Mongol? Mongol. Mongol? Why Mongol? Oh, why Mongol? Yeah. We know, we know. Yes. Oh, great. 謝謝. Энэ ингээд багцаар нь сайхан үйлдвэрлэж болдго юм байна. Ямар гоё юм бэ. Оо, энэ араа джинсэн материалтай байна. А, where from? За, энэгээр гоё бэлэнүүд байна. Вау. 漂亮. Do you have a very good leather? Yeah. Leather material. Yes, you can check it. Sheep leather. За, энэ маш сайн чанарын арьс. А, 这个а which leather? Which animal? Sheep. Sheep. А, бас hi. За, тэгээд To our boat. Аа, за, тэгээд say hey Mongolia. Hi Mongo, Mongo. За, тэгэхээр манайхан хэрвээ хүсэх юм бол энэ ч ирж зочлоорой. Hebei Textile гэдэг нэртэй ийм газар байна шүү манайхаа. Заавал ирж үзээрэй.